Үзэгчтэй эх орон төлөвийн амралтын хөтөлбөрийн бямба гэргийн дугаар та бүхэнд өргөжлөө хүрчээ. Бямба гэргийн дугаарын лайк болон хүрэхэд бэлэн болсон. За лайк болондоо бид хүмүүс Монголд анхдагч зам амжилттай яваа бизнесийн салбарынхан бас танилцуулдаг байгаамаа. Тэгээд Монголын хүний нөөц удирдлага шинжлэх академик за бямба гэргийнхаан лайк болонд өрн оролцуулах гэж байна. За Монголын хүний нөөц удирдлага шинжлэх академийн төв офис бол хороолын өргөөг кино театрын Эгардалт Дако бизнес центрийн 8 давхртанд байрлаж байгаа юм үзэгчтэй. Ингээд бүгдээрээ Монголын хүний нөөц удирдлага шинжлэх академи хамт олонтой танилцъя. За тэгээд нэг өдрийнх нь ажил ер нь ямар хөө явдгийм байх орж одоо бүгдээрээ сонирцгоё. За Монголын хүний нөөц удирдлага шинжлэх академи Тако центрийн 8 давхрт бол байрлаж байгаа. Ингээд бүгдээрээ бас үйл ажиллагаа нь ямар байх вэ? Яг одоо газар дээрсэн танилцсан. За Монголын хүний нөөц удирдлага шинжлэх академийн хувьд бас сүүлийн үед маш амжилттай яваа. За тэгээ Монгол улсдаа бол хүний нөөцийн болсон хүчнүүдийг одоо бэлтгэж байгаа ийм хамт олон байгаа маа. За ингэж бүгд эрэ хүний нөөц удирдлага шинжлэх академид ороод ирлээ. За сайн байна уу? За манай зөвшөөрөл зөвөрөө танилцуулахгүй юу? Сайн байна уу? Монголын хүний нөөц удирдлага шинжлэх академи одоо хөдөлмөр айлгой бол эрүүл ахуйн сургалт хариуцсан менежер цагцлмаа гэж хүм байна. Тэгэхээр өнөөдөр бас эх орон төлөвийн амралтын хөтөлбөрөөр танай хамт олон онцож байгаа. Яг гэх юм бол Монголд хүний нөөц өдөр одоо хүний нөөцийн чиглэлээр бас анхлаж гисэн мөн цогц боловсролыг бас өөрсдөө залуучууд мөн хүний нөөцөөр мэрэгсэн хүн болгон сургаж байгаа. Тийм учраас таны академи хамт олон бас зориод ирлээ. Ингээд бүгд эрэ танилцгаа. Аа за. За. Одоо хэд вэ манай хөтөлбөр? Нийт ер хэдэн ангитай вэ? За, яг одоо үйл ажиллагаа явуулж байгаа нэлээд ангитай. Сайн байна уу? За. За таны ажил өндөр байна уу? Хаа сайн байна. Эх орон төлөвийн амралтын хөтөлбөрийнхөө бас бямба гаргийн дугаараар Монголд анхдагч гэсэн одоо шинжил хийж байгаа энэ компаниуд мөн байгууллага хамт олон амжилттай яваа хамт олныг бас танилцуулж байгаа юм. Ингээд өнөөдөр бас маш олон хүн цахим ертөнцид бас танай Монголын удирдлага шинжлэх академиг бас оруулаач энэ хамт олныг бас нэг удаа танилцуулаад өгөөч. Бид нар бас тий одоо биер өч чадахгүй байгаа ч гэсэн бас танай телевизээр дамжуулаад танилцмаар байна. Та бүхэнтэй бас холбогдъё гэсэн юм маш олон хүмүүс уулзраас тэр хүмүүстэй хата өсөлтийг бийлүүлэхээр хурж ирээд. Өнөөдөр ихэд ажил хэрэг байна. За өнөөдөр бол ажил бас ихтэй л байна. Бид нар өдөр болгон бас манай байгууллага маань бас өргөжчөөд бид нар фитнес нээж байгаа. Монголдо бас нэлээ бас томоохонд орох юм фитнес нээх гэдэг. Бидний бас тэрний ажил энэ сарда бид нар бас ашиглалтанд оруулах гэдэг ажил нэлээхтэй л. Ерөнхийдөө Монголын удирдлага шинжлэх академи хэдэн оноос ихэж үйл ажиллагаа явуулж гисэн бэ? Бас хоёлаа байгуулсан түүхээс үзэж таныг товч найзлах уу? За ер нь Монголын үндэсний удирдлага шинжлэх ахтам бол 2010 оны 6 сараас эхэлж үйл ажиллагаа болж эхэлсэн. За тэгэд 2013 онд бид нар бас Success Resource гэдэг компаниг бас байгуулж ирсэн. За энэ бол ер нь олон нийтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах ийм компани. Тэгэд сая 16 онд бид нар Монголын хүний нөөц удирдлагын дээд сургал гэдээ байгууллаа. Ингээд нэлээд байгууллага маань амжилттай өргөжчихэж байна. Гэхдээ энэ бүгдийн цаана бол би тэгж боддтой. Манай баг хамт олонд ажиллаж байгаа залуучуудын сэтгэл зүрэх бас манай байгууллагыг сонгочдөг энэ хэрэглэгч, дэмжчдөг энэ хүмүүсийн энэ одоо ач энэ буйнаар бол манай байгууллага айгүй гоё үйл ажиллагаа нөргөжж ирэн хөгжиж байна. Нийтдээ ер нь хэдэн хүнд нэг нөөцийн боловсрол болгоод байна? Байгуулсан 6 жилийн хугацаа тийм ээ. Одоо л ерөөхдөө 60,000 гаруй хүмүүс байна. Нийт төгсөгчдийн тоо л тийм. Та бүхэн бас нүүжрээ дутаагүй байгаа юм тийм ээ. Бид нар бас сайхан шинэ байрандаа бид нар орсон. Ягаад гэвэл бид нар бас хуучин бол бид нар ивлүү боловсрол өөрөө хамгийн чухал агуулга дээр сурлах хэвээр. Тэгээ бид нар их агуулга руу их анхаарсан. Одоо бас бид нар хэлбэрийг оруулах гэж хичээж байна. Тэгээ хүн илүү тав тухтай, илүү тийм сайхан орчинд хүн өөрчлөлт мэдлэг боловсролыг авах хэрэгтэй. Гэхдээ орчноос илүү мэдээж чухал зүйл нь хамгийн чухал агуулга байгаа. Манай зүгт бас та өөрийнхөө өрөөг товчхон танилцуулах уу те? За ер нь бол манайх сайхан хийсэн фитнес мэн HR фитнес гэдэг. Энд манайх одоо HR Актем, HR фитнес гэдэг HR University гэдэг ийм байдлаар ерөөхдөө манайх бол явах юм. За энд болохоор дандаа манай оюутнуудын надад бэлэг дурсгал болсон. Номнууд байгаа, маш олон ном өгсөн юм тий. Тий, ном байгаа. За тэгээд энд шагнал байна. Тэгээд бид нар бас энэ Актем доктораа авьяаслаг Актемчуд гэдэг ийм бас ийм үйл ажиллагаа бид нар зөвхөн байгуулт оюутнуудынхаа тунд урлаг спорт бас тэрнээс гадна юу гэдэг юм бол мэдлэг ур чадвар өрсөлдөв. Тэгээ авьяаслаг академичуд гэдэг. Оюутны тунд. Оюутны залуучуудын тунд. Тэрний цом нь аа. Шилжиж явах цом юм байна те. Тий, шилжиж явах цом. Тэр дээр бас нэг
инээд зург багш гэн тий. А энэ болохоор манай оюутнуудын намайг хошин байдлаар зурж өгсөн зург. Тийм. Тий. Хэр айдлах юм бол гэж боддог. Ер нь айдлах юм шиг. За, энд бас Монгол гэсэн оюу багш гэн тий. Тий, манай төрөөс бас оюутнуудын төсөө. За, HR-с 249 дэх анги хамт олоо. Би ер нь дандаа оюутнуудынхаа маш олон дурсгалын хэзүүдүүд өгдөг, маш их баярлагдаг. Миний амьдрал тийм том өөрчлөлт орсон гэдэг. Тэгээ одоо ер нь та нарыг дүүрэн байгаа. Энд тэгэл дандаа ихэд байдаг. Тий, 100 дугаар ангиас тэнд ингээ ер нь дандаа. Тэгээ энэ бол миний хувьд амар хамгийн үнцэнтэй юм бэлгэнүүд байхгүй юу? Энд тэгэл бас л манай оюутнууд гэсэн. Тэдгээр анги хамт олноос дурсахгүй. Тэнгэр шиг байга гэдэг. За, Монголын хүнээс удирдлага шинжлэх ахтын бол үнэхээр амжилттай яваа байгуулга нь орж ирэхэд л харагдаж байна. Өнөө өөдлөх айл үүднээсээ гэдэг чинь тийм ээ. Орж ирэхэд л үнэхээр одоо санаа хамт олон амжилттай явж байгаа нь харагдаж байна. Тэгээд та яа Монголын удирдлага хүнээс удирдлага шинжлэх ахтымыг ер нь байгуулах санаагаа ханаас олсон бэ? Ер нь энэ салбарыг ингээд аваа ер нь ингээд яг та ийм төвшөнд хүрэх гэдэг нь өөртөө хэрэгтэй гэдэг итгэлтэй байсан байгуулж байгаа боцанда. За, ерөөхд бол би өөрөө хүний нөөцийн менежмент мэрэгчлэлтэй. Одоо энэ чиглэлээр 13 жил сурч байгаа доктортойг нь хэлэх юм бол тэгээ миний бакалавр, магистр, за тэгээд доктор бас л адилхан хүний нөөцийн менежмент. Тэгээ энэ салбарт ер нь одоо бүх зүрх сэтгэлээ зориуллаад энэ мэрэгчлэл дурлаад ингээд явж байгаа юм залуу. За тэгээд сургуулаа төгсөөд л хүний нөөцийн менежерээр ажиллаж хагаад тэгээд дараа нь багш болсон. Монгол Улсын сургуульд ерөөхдөө 7 жил өгшлсэн. За тэгээд багшлах хугацаанд бол ер нь боловсролын системд бас илүү яагаад өөрчлөлт хийж болохгүй гэж энэ зүйл яагаад илүү өөр байх боломжтой гэж гэдэг үүднээс шинжилэх актин гэж бол байгуулж ирсэн. Тэгээ манай байгууллага алсаа гараг хүртэл ерөөхдөө боловсролын систем дээр бас өөрчлөлт хийх ийм зорилготой. Тэгээ хүн хэдрэхи гайхамшигтай, хэдрэхи ухаантай, хэдрэхи нөөц болцоотой байдаг. Хамгийн гол нь хүмүүс өөрсдөө яг үүндээ тэр мөрөөдлийг яг бодит байдал болгож чадна гэдэгтэй заримдаа бас итгэлтэй байна уу, итгэлгүй байна гэдэг тухай асуудал. Тийм учраас ийм гой өөрчлөлтийг хүмүүс чи тийм боломжтой гэдгийг ойлголдог ийм байгууллага байгуулах ёстой гэж тэгж зорьсон. А тэрнээс заавал тийм амжилтанд хүрэх гэдэг нь тэгж бол эхлээгүй. Тэгэл манай хамгийн ахлын жижиг юм өрөөнөөс ээлж амралтын 400 сая төгрөгө аваад ингээд эхэлчихлээ. Тэгэд их биений хайгуугаа талархдаг юм. Манайхыг ийм ганцхан жижигхүүр байхт л хүмүүс тэгж ярьдаг ус хөхгүй. Сургууль гэж ярьдаг байсан. Тэгээ яг үндэ нөгөөх нь зүгээр нэг өрөө л байгаа шүү дээ. Тэгээд би бодд ямар нэгэн зүйл хэлбрээр биш зориулсан зориултээр үнэлэгддэг. Тийм учраас энэ хүмүүсийн төлөө манайхыг сонгосон хүмүүсийн төлөө байдаг бүх зүйлээ зориулах гэж хичээдэг. Тэгээд тэр сэтгэл зүрх маань болохоор бас айгүй олон хүмүүст бас хүрч айгүй олон хүмүүсийн бас манай байгууллагыг сайн яваасаа өөдөнд дэмжээсэ гэж маш их хүсдэг. Тэр хүмүүсийн дэмжлэгээр тэр хамт олон хүч гэдэг үл үнхээр сайхан байдсан мэн гэдэг л одоо ер нь мэдрэл авчлаа. Та байгууллагын логин талаар бас яриач. Та өөрөө зохиосон энэ лого ямар утга учиртай лого вэ? За. За энэ болохоор манайх Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ гэдэг юм гээд. За олон улсын нэршил нь болохоор Mongolian Human Resource Management Innovation Act. Тэгэд хүний нөөцийн менежментиг олон улсад болохоор HRM гэсэн гурван хэсгээр тавьчилдаг байхгүй юу? HRM гэдэг энэ гурван хэсэг нь. Аа тэгэд энэ дөрвөн хүн байгаа. Аа. Тий. А тийм байх тий. За энэ болохоор ингээд дэлхийн бөмбөрцгийг толгойд багтаасан ийм ялагч хүн. Та ямар их нөөц болцоо баялагтай вэ гэдгийг өөрт нь ойлгосон ийм хүний бүтээнэ гэж бидний зов. За хоёрт нь энэ бүхийж байгаа буюу үйлчлж байгаа хүн байгаа. Тэр бид нар хэрэглэгчтэй үргэлж бид нар байдаг бүх зүйлс зүрх сэтгэлээ зориж ингэж үйлчлэнэ гэсэн юм утгатай. За дараах нь гар ирж байгаа хоёр хүн. Тий, хамтын бид нар бусад байгууллагатай хамтын ажиллагаатай ингэж хөгжин. Тэгээд Mongolian Human Resource Management Innovation Act гэдэг манай байгууллага олон улсын нэршил. Энэ байгууллага нь Монголоос дэлхийд гэрэлтснэ гэсэн утгатай. Тэгээд дэлхийн бөмбөцгийн наан байрлсан. Тэгээд манай байгууллагын ер нь бэлэгдэл өнгө нь ягаан өнгөлтөө. Энэ болохоор олон улсад менежментийг илэрхийлдэг юм байна. Тэгээд бид нар хамгийн шилдэг менежменттэй байна гэсэн. Ийм мөрөлдөлтөд учраас ийм ягаан өнгөтэй байт ер нь. А гадаад харилцаа ер нь хэрвээ н гадны ямар ямар байгууллагатай бас хамтран ажиллаж чинь тийм ээ. За бид нар одоо бол бид нар ихэвчлэн гадны олон байгууллага гэхээсээ илүү бид нар дотоодын байгууллагуудтайгаар нэлээд ажиллаж байна. За ихэвчлэн одоо сүүлийн үед бол манай удирдлагын шинжилгээний тухай асуудлуудтай байгууллагууд консалтинг өгч байна. Тэгэд удирдлага ямар их удирдлага өөрөө өөрчлөгдөж эхлэх юм бол хүмүүс бас өөрчлөлт яг үүндээ боломжтой байдаг. Яг үүндээ байгууллагын эцсийн үр дүн бол шууд удирдлагтай холбоотой. Гэтэл удирдлага өөрөө ажилтнуудаа ямар нүдээр харж байна гэдэг чинь өөрөө бас их чухал байгаа хэрэг. Тэгэхээр энэ хүмүүсийг асар их нөөц болцоо баялаг гэж харж чадчих дээ нөө. Зүгээр л энэ хүмүүс л энэ зүйлийг л хийгээд явчих хэрэгтэй гэдэг хүмүүс бид хамт чинь. Тэгээ энэ сэтгэлгээ бид нар өөрчлөх
өөр байх боломжтой гэдгийг ойлгох ийм зорилготой менежментийн шинжилгээний ийм хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа юм консалтинг гэвэл ажиллагаанууд нийлээ өгч байгаа. Таны ширээндэр бас Дональд Трампын ном байх шиг байна тийм. Ер нь ширээний ном ямар ном байх вэ? Тийм ер нь энэ хүн болохоор надад та ирэх дэмждэг вэ? Тийм ер нь айгуу дэмждэг. Тийм айгуу хамгийн хүн таалагддаг юм ямар их нөөц болцоотой байх боломжтой гэдэг юм. Мэдэрсэн юм хүн айгуу том зүрхтэй хүн айгуу том эрсдлүүдийг хийж айгуу том хариуцлагуудыг хүлээдэг. Тэгээ би боддог хөөхгүй хүмүүс бид үнэхээр хасар их нөөц болцоотой. Тэгээ чи бодолтой 25 тооны даацтай сонсмол 5 кг ачаа зөгөөд л ивэл яах вэ тий. Сонсмолын заяа гомдлоо үстэн. Тэр шиг бид нар зарим хүмүүс өөрийгөө тийм их даацтай мөртлөө өнөөдөр 5 кг-аа 6 болох уу гэдэг тухай явж байна. Тэр би хэлэх гэж байна. Чи илүү их өөрч чадна. Чи илүү өөрөөр амьдарч чадна. Илүү өөр байх боломжтой. А ийм учраас ерөөхдөө энэ хүний сэтгэлгээ бол надад маш том том эрсдлүүдийг хүлээсэн, маш их зоригтой байсан, өөрийгөө тэрийг даана гэж бодсон. Унсан, тэгтээ сэтгэлээр унаагүй, багшаалхсан. Тийм учраас ер нь айгүй номын ингээд юу унших дуртай л да. Дональд Трамп. Сая орж ирэхэд бас маш олон оюутнууд бүжгэнжилээ. Яг энэ одоо шинэ байранд сэчнээ анги таних юм ямар ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Хитэн сургуул одоо анги хэлж байна. Хүний нөөцийн урт болон богино хугацааны анги байгаа. За нийтээ нэг 20 орчим анги байгаа. Аа юу хаа бид нар тэгээд ер нь цагаар дандаа ээлжилж явдаг. Тэгээд одоо нэг манайд нэг өдөрт нэг ерөөхдөө нэг 400 350-с 400 гэх юм болоос байнг бичгээл бичдэг. Тий. За хоёул одоо бас ангиутаа танилцъя тийм ээ. Айд ангир авах бай. За одоо энд HRD 17 буюу одоо юу жилийн анги байгаа. Захиргаа хүний 805. Тий 805. Гүн цааш шаар. За. Сайн байцгаана уу. За их орон төлөвийн амралтын хөтөлбөрөөс явж байгаа нэгэд өнөөдөр бас Монголдо шинжилгээ хийж чадж байгаа шидэг болсон хүчнийг бэлдэж чадж байгаа Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академи хамт олноос танилцуулж байгаа. Тэгээд бүтэн жилийн ангийнхаа хамт олноос танилцуулгад ороод ирсэн байна тийм. Хэдэн хүүхдэр нэгжэл дээ. За өнөөдөр бол ер нь бол нийтээ 40 гаруй оюутнуудтай манай HRD 17 дугаар анги гээд жилийн анги явагдаж байна. Өнөөдөр хичээлж байна. За өнөөдөр манайх болохоор хүний нөөцийн бүрдүүлэлт мөн дээрэс нь хүний зөв удирдах хөдөлшгүй 21 хууль гэсэн сэдвүүдийг оюутнуудтай өгөөд тэр сэдвэрээ тухайн одоо сэдвэрээ оюутнуудтай зөвлөмж өгөх зорилгоор өөрийнхөө ойлголтоор тийм зөвлөмж хичээлийг бас давхар явж байна. Ер нь бол жил ирэх тусам манай академи ер нь өргөжин тээлж одоо бусад сургуулиудыг утхсан бол хамаагүй илүү давуу талтай байгаа. Ягаад гэвэл хүн одоо тухайн сургалтанд суухад хамгийн нэгдүгээрт одоо суух орчин нөхцөл тий таатай байж гоё байдаг. Тэгэхээр бусад сургалтын төвүүдээс ялгаатай нь гэвэл тухтай сайхан орчин, халуун дулаан орчин, багш нарын зөв заа гарга барил мөн дээрэс нь бас нөгөө бидрийг хүндэлж байгаа бас ийм сайхан анги танхимд бас тохиолж өгч байгаа манай академи бас өдөрлгүүдийн бас арга барил их гоё юм. Тийм. Сургуулийн давуу тал бас нөө төгсөгч нартоо бас ажлын байрны зуушд гэсэн юм давуу талтай байна шүү дээ. Манай байгууллага ер нь бол маш олон байгууллагуудтай. Одоо манай сургуулийг төгссөн маш олон хүний нөөцийн менежерүүд, практик дээр маш олон байгаа. Мөн дээрэс нь тэдэр дээр бас дагалдуулах одоо тийм дагалдуулах үйлдвэрлэлийн дадлагыг хийлгүүлэх эргээд бид нар хамгийн гол нь бас нөгөө зуучлалаа компаниудаа маш их харилцаа холбоотой байж л байдаг учраас бас ажилд орох бүрэн боломжтой. За үзэгч та хүндээ бас сурж байгаа оюутан залуучдаас сэтгэлийн хүргэе. Намайг Динсма гэдэг. Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академийн хүний нөөцийн 17 дугаар ангийн суралцагч. Яагаад заавал Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академид академик сонгосон юм? Ер нь бол академиудыг судалсан л да, бүх талаараа судалсан. Тэгээд энэ академийн ерөнхийдөө нөгөө багш нарын уур чадвар, тэгээ бас нийгэмд бас нэлээд өндөр нэр хүндтэй академи. Дээрэс нь суралцах орчин нь бол маш тавлаг тогтой ийм орчин байсан. Тэгээд бүх зүйлийг харжгаад за мөн төгсөөд бол ажлын байрны жуулчлал гэсэн ийм давуу талуудтай учраас энэ академи сурал. Багш нартаа хандаад мөн академийн хамт олон танд зөвжил. Багш нар алнаас нэг аюугаа сэтгэл харагддаг л да. Ер нь суралцагчаа 100% мэдлэг боловсрал олгоод гарах гэсэн тийм сэтгэл бол багш нар алнаас харагддаг. Тэгээ багш нартай баярлаа. Ангийнхаа хамт олонд бас сайн суралцаарай гэж хүсье. За баярлалаа. Амжилтсэн. Баярлалаа. За манай үзэгчид бас өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Саруулын гэдэг. Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академи жил 17 дугаар анги суралцдаг. За тэгээд өнгөрч байгаа сурж байгаа хугацаанд юу сурч байна? Оо энэ академиас бол их зүйлийг сурж байна. Одоо өөрийгөө хөгжүүлэх тал дээр юм бол одоо удирдан манлайлах, илтгэл, лекц тавих тэгээд бус чадварыг ер нь эзэмшиж чадж байна. Зааж байгаа орчин, байр ер нь дээд зэргийн байр байдаг. Наа тэгээд багш нар бол
бас хүний нөөцийн өөрөө өөртөө ингээд ажиллаад олон жилийн туршлага суучсан тийм хүмүүс бид нарт хүний нөөцийн ингээд мэрэгжлийг олох гэж заадаг болохоор бид бүхэн тэрүүндээ сэтгэл ханамжтай байдаг. За баярлалаа. Бүгдээр нь амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн зөвсөн амжилт хүсье. За ингээд за дараагийн анги руу оръё. За үнэхээр одоо бас Монголын хүний нөөцийн шинжлэх удирдлага актив бол сурж байгаа хүмүүс ч гэсэн өөртөө сэтгэл ханамжийн баталгаа бол 100%. За дээрээс нь бас сурж байгаа орчин их сайхан юм байна. Багш нартаа харилцаа их сайхан. Ер нь хүний нөөцлөлт чинь төрөл харилцааны урлаг гэж ойлгож байгаа ш, тийм ээ. За ингээд бүгдээр нь амжилт хүсье. За дараагийн анги руу оръё. За эх орон төлөвийн амжилт төрөөс явж байгаа ингээд бас Монголын хүний нөөцийн удирдлага шинжлэх академийн хамт олноос ерөөхдөө танилцуулж байна. Яагаад танилцуулах шалтгаантай болсон гэхээр сүүлийн үед үнэхээр академийн хамт олон бол тухайн салбартаа бол бас манлайлагч. А дээрэс нь сурсаж байгаа оюутан залуучуудаа босрлын маш их одоо системтэйгээр хүний нөөцийн босрол олгож байгаа гэдэг утгаараа бол танай хамт олон маш олон хүн танилцуулаач оч чадахгүй байна. Гэхдээ хөдөө оронтгаас бас сонирхсон маш олон хүмүүс байна. Ингээд танай академийн хамт олон танилцуулга явж байна. Та бас өөрийгөө танилцуулахгүй юу? Мөн өнөөдөр яг ямар чийл орж байна? За сайн байцгаана. Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академи байна. Бас хүний нөөцөөр сургалт хийхээс гадна бас мөн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуй чиглэлээр бол сургалт мөн одоо төрөвчсөн сургалтуудыг зохион байгуулдаг байгаа. За миний хувьд хэм бол одоо сургагч багш мэрэгсэн мэрэгжилтэн одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйгаараа мэрэгсэн за ийм багш одоо ир гэдэг хүн байнамаа. За энд бол одоо манай ангийнхан маань хичээл орох гээд хичээл ороо сууж байгаа. Өнөөдрийн хичээл бол өндөрт хэрхэн ажилддаг вэ? Өндрийн ажлын үе аюулгүй байдлын тухай хичээл орж байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй энэ талын мэрэгжлийн эзэмшиж байгаа хүмүүс байна. Бас мөнгө богиносгосон хугацаагаар сурдаг байгаа 30-45 хоног гээд. За энэ л бас боловсруулын яг одоо цаанаас гарсан журмын дагуу явж байгаа гэсэн үг. За тэгээ ихэнхдээ сургалтанд энэ сургалтанд амжаа сурагчд маань энэ суралцагчд маань ерөнхийдөө дандаа бакалаврын боловсрол эзэмшсэн. За мөн хуулийн дээрээ байдаг хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн утга хуулийн дээрээ инженери техникийн болон одоо эрүүл ахуйн тэ суур боловсролтой байх юм бол энэ мэрэгшүүлэх сургалтанд бол одоо энэ төрөвчсөн сургалтанд суралцаад одоо хангалттай ажлын байр дээр авах боломжтой одоо ингэж үздэг байгаа. Таны хувьд бас академид хэдэн оноос гэж багшилж байна. Тэгээд сэтгэл ямар хөөд ер нь академийн хамт олонтой бас ингээд амьдралаа холбоод багшлаа явж байна. За тий. Би академитэйгээ ер нь бол анх бол академи надад бол нэг та цагийн багш тийм үү ингээд багшлаачаа гэдэг санаалт байга. За цагийн багшаараа баг хугацаагаар явсан. За сүүлийн нэг жил бол ерөнхийдөө эндээ бол одоо албан ёсны ингээд багшаар ороод ажиллаад за одоо бол 10 дахь төгсөлтөө хийгдсэн. За тэрний цаам нь нэлээд олон суралцагч нь бас бий гэж ойлгож байгаа тийм ээ. За манай академийн баг хамт олон гэдэг нь ерөнхийдөө нэлээд одоо менежмент тал руугаа нэлээд одоо шинчлэлтэй өөрчлөлттэй ингэж явдаг академиуд. Энэ чухалаараа одоо бид нар энэ өрсөлдөөнд бол одоо байж чаддаг. Энэ сургалтынхаа одоо үйл ажиллагаа одоо явуулдаг. Мөн ижил төрлийн байгууллага одоо тий адил ижил төрлийн энэ одоо сургалтын үйл ажиллагаа явуулдаг одоо байгууллагуудаас илүү байдаг нь болохон бид нар байнга өдөрт одоо өөрчлөлт шинжилдэг. Илүү байнга хүсч тэмүүлдэг. Тэгээд тэр зорилгодоо хүрэхийг одоо багаараа нийлж байнга одоо тэрлөө тэмүүлдэг л гэж хэлэх юм уу та. Энэ чухалаараа зөвхөн удирдлага ингэж явахаас гадна мөн суралцагч нарыг бас ингэж сургадаг байгаа. Өнөөдөр манай суралцагч нар бол өөрснөө энд орж ирсэнээр зөвхөн ганц энэ мэрэгжлийн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн сургалт авахаас гадна энэ хүний хувь хүнийх нь одоо задлж хөгжүүлж тийм ээ энэ хүнийг одоо өөрөөр чи ийм олон зүйлийг илүү ийм зүйл чамаас гарах боломжтой шүү гэдгийг ойлгуулж өгч чаддгаараа илүү ач холбогдолтой. За ангийнхаагаа бас танилцуулаач. Ямар одоо үйл ажил сурч орж байна? За хөдөлмөр хамгаал аюулгүй байдлыг эрүүл ахуйн ажилтны 22 дахь анги нэгж явж байгаа. Манай ангийн хувьд бол за миний хувьд бол хувийн компанид инженери хийдэг. Тэгэхээр энэ сургалтынхаа төвийг бол маш их судалж байгаа. Аль ажиллаж байхдаас ахуулаад суралц гэж бодсон. Тэгээд амралтаараа мэрэгчтэй дэвшлүүлээ бас хамт олонтой бол гэсэн үгнээс бол энэ сургалтын төвөө орж ирэх сонгосон. Надад бол сэтгэл ханамж сайхан байна. Ер нь сонгохсон шалтгаан юу вэ? Сургуулийн бас онцлог ямар одоо төрлүүдэнтэй таалагдсан бай тээ. Тий, ер нь бол тэгээд мэдээж хичээлийн агуулгыг ихлээр судалж үзсэн суралцж байгаа. Хоёрт бол тэр академичлах хөтөлбөр гэж байдаг юм байна лээ. Хүний нөөц актив. Тэднэр нь бас айгүй гоё. Олон залуучуудыг нэг нэгнийгээ илүү их таних одоо чаашаа найзын хүрээг өсгөх. За мөн чөлөөт цагаараач бас суралцах боломжийг л олгож өгч байгаа юм л та. Дараагийн анги ямар анги вэ? Манайх нөгөө хөдөлмөр туршлага тий. Тэгээ зурчлалын менежер маань одоо яг хүүхдүүдтэйгээ нэг бүрчлэн тул одоо яг тулж ажиллаж байгаа. Одоо энд бол одоо энд хичээл биш. Ерөнхийдөө нөгөө хичээлийн бос цагаар хүүхдүүдтэйгээ ажлын харилцаанд орох бэлтгэл хийж байна гэсэн. Аа зөв зөв. Ажлын ярьсан уу тий. Энд бол ингээд манай магистрийн хичээл дурддаг анги байгаа. Зөв. За. Сайн байна уу? Орч болох уу? За сайн байна уу та? Сайн байна уу?
За, яг одоо бол ямар ажилтай суучин та? За, одоо болохоор нөгөө ажилд орох зөвлөмж хичээлийн дагуу нийт суралцж байгаа оюутнуудаа нөгөө ажилд орохдоо юунд дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Ярилцлагад хэрхэн бэлдэх хэрэгтэй юм бэ? Тэ? Ярилцлагын ямар ямар асуултанд юу гэж хариулах зүгээр гэдэг юм бэ? Тэ? Тэрэнд ярилцлаганд ерөнхийдөө өөрийгөө хэрхэн бэлдэх вэ гэхэд яг практик дээр ингээ нэг нэг хүмүүсд маань ингээ ярилцлаганд орж ийн л та. Ярилцлаганд орохдоо ер нь хамгийн чухал юм нэгдүгээр нь юу байд юм бэ? За, хамгийн түрүүнд нэн тэргүүнд бол зураг тий анкет бүглөөд эрэхтэй бол зурга наахгүй ирж болохгүй. За тэгээ өөрийгөө танилцуулахаас эхлэндээ ярилцханд ирэх. Өөрийгөө давч өгөөд дэлгэрэнгүй танилцуулно гэдэг асуулт бол хамгийн нэгдүгээр тасагддаг асуулт байгаа. Тэрэн дээр зөвхөн анкетанд ирэх мэдээллээс олдаар өөрийгөө давуу болно. Өөр ямар чадрууд гэдгийг тэрийгээ илүү тодруулж хэлэх нь хэцээтэй байдаг байгаа. Танай академийн ер нь давуу тал онцлог юм байна. Академи маань гол үндсэн үйлчлэгээний нэг маань зуучлалын үйлчлэг байхгүй юу? Тэгээд нийт суралцж байгаа оюутнуудаа болон төгсж байгаа оюутнуудаа төгснийхэн дараа тий хамтран ажилладаг байгууллагуудаа за мөн манай дээр ингээд хүний нөөцөөр хабар суралц явуулдаг учраас ингээд санал тавьдаг л да. Ийм ажлын байр байна. Танахаас ийм нэг ийм тавьдаг шаардлага нь хэлэн тий. Тийм тэгээд ийм хүүхдээ явуулаач гэл энэний дагуу манайх зуучлалын үйлчлэг үзүүлдэг. За зуучлалын үйлчлэгээр зүгээр нэг хүүхдүүдэд явуулаад ахна гол нь биш тийм үү? Тухайн хүүхд маань юун дээр анхаарах хэрэгтэй? Очоод ярилцганд орох та анкета л ерөөсөө анкета хэрхэн зөв бүглэх хэрэгтэй юм? Тий? Сүүгээ хэрхэн зөв бичих хэрэгтэй юм? За өөрийгөө хэрхэн бэлтгэх хэрэгтэй? Ярилцганд орох та юу өмсөж очих вэ зүгээр юм тийм ээ? Ярилцганд орох та ямар ямар асуултнууд бий? Асуувал юу гэж хариулах зүгээр юм ерөөсөө тэрэн дээр илүү их ажилд орох зөвлөмж хичээлээ өгч ийж тухайн зуршил үйлчлэгээ үзүүлдэг байгаа. За баярлалаа. За баярлалаа. Зя ингээд ер нь бол оюутан залуучуудаа бас маш их тулж ажилтсан юм байна. Сайн уу бас ганцаарсан юм одоо зуучлах шиглэлээр бол зөв завар зөвлөмж өгч байгаа шүү дээ тий. Ер нь бол манай академи нэг давуу тал нь бол одоо илүү практик зөвлөсөн байдаг шүү дээ. А тэр бол ерөнхийдөө ингээд одоо хичээлийн бус цагаараа одоо ингээд дахиад практик яаж одоо ярилцлаганд одоо өөнгөөр орж ийн гэсэн үг байхгүй юу? А тэгээд ер нь бол сая бид нар жилийн ангир орлоо хөдөлмөрийн айлгаар ирүүлэх хэрэг байна. Одоо энэ дэр бол ерөнхийдөө хүний нөөцийн 45 хоногийн богино хугацааны сургалт одоо энэ 804 тоотөрөнд явагдаж байна тий. За. Энэ дөрөв. Сэмэно орчлох уу? За их оронд үзье амралт өдрөөс явж байна. Таны ажил хэрвээ? За маш сайн явагдаж байна. Одоо манай 286 дугаар ангийнханд бас хичээл ороод ингээд явагдаж байгаа. Тий. 45 хоногийн дотор бас одоо хүний нөөцийн чиглэлээр боловсрол олгож байгаа шүү дээ тийм ээ. Одоо яг ямар хичээл орж байна? Яг одоо бол хөтөлбөрийн бүтээмж хичээл орж байна. Ерөнхийдөө бол манайх 45 хоногийн хугацаанд эхний 2 7 хоног бол яг хүний нөөцийн мэрэгжлийн буюу яг чиг үүргүүд функц үзчихэл ордог. Одоо бол манай энэ анги маань 2 дахь 7 хоногт яг мэрэгжлийн хичээлийг үзээ явж байгаа ийм анги байгаа. Тэгээд 3 дахь 7 хоногос болохоор яг баримтчгийн стандарт, опс менежерийн хичээлүүд нь орно. 4 дахь 7 хоногос дадлагт гараад 5 дахь 7 хоногт болохоор ажилд орох зөвлөмжийн хичээлүүд, 6 дахь 7 хоногт курс ажил хичээл ингээд төгсдөг байгаа. Ер нь хүний нөөц гэж та ер нь үг жаалт юм. Хүний нөөц гэхээр ерөнхийдөө бол байгууллага дээр тэр ажиллаж байгаа ажилчдын хүмүүсийн нөөцийг яаж гаргах вэ? Тэр хүмүүсийн ур чадварыг яаж илүү хөгжүүлэх вэ? Тэр хүмүүсийг яаж дараагийн түвшинд аваачих вэ гэдэг дээр илүү анхаарал хандуулдаг ажилтнууд юм болов уу гэж бодож байгаа. Ерөнхийдөө бол ажилчид бол хүний нөөц гэхээр эсрэг тал гэж ойлгодог. Яагаад цалиа асчих вэ? Ажлын гүйцэтгэлээр унгаачих вэ гэдэг. Үгүй эсрэг нөгөө талаас харин хүний нөөц гэдэг бол ажилчдаа илүү ойр ажиллах, тэр хүмүүсийг илүү дараагийн түвшинд гялалзуулах хэрэгтэй хүмүүс л гэж харддаг. Миний хувьд л тийм. За баярлаа. За баярлаа. За баярлаа. За бүтэн жилийн анги хийлж जैन. Дээрээс нь 45 хоногийн маш богино хугацаанд хүний нөөцийн боловсрол олгох ийм бас анги хийлж байт юм байна гээд өдөрт бас 3 анги хийлдэг гэж байна. За тэгээ хөдөлмөр зуучлалын төвийн мэдээллийн самбар бас давхар зуучлалын үйлчлэг явуулдгаараа Монголын хүний нөөц удирдлагын шинжтэй актем илүү их одоо онцлогтой юм байна. Дээрээс нь маш олон одоо байгууллагуудтай хамтарч ажилладаг. Тухайн төгсөгчөө бас эргүүлээд ажлын байрны зуучлалтгаараа бас их онцлогтой юм байна. Тэгээд өдөр болгонд ер нь энэ сургалт семинар зохион байгуулагдж байна. Энэ сурч байгаа хүмүүс үс сэтгэл өндөр. За тэгээд дэрэсэн сэтгэл хануулж маш сайтай. Сурах хүсэл тэмүүлэхтэй байна. Мэдээж одоо энэ бол тухайн байгууллагын хамт олон за тэгээд багш нарын чилээ заах арга барилаас суулсан гүмшилт гаж авах бодож байна. Тэгээд үзэгчдээ бас Монголын хүний нөөц удирдлагын шинжлэх академи хамт олон өнгөрсөн цаг хугацаанд 6000 орчим хүнд хүний нөөцийн боловсрол ус салгасан байна. Өнөөдөр бас төгсөгч сургууль дээр ирсэн байна. Таны өнөөдөр юм дүү. Сайн байна уу? Бүгд нэг өнөөдөр юм дүүргээ. Та хэдэн оны төгсөлтэй? Би 2015 онд 15 оны 5 сард Монголын хүний нөөцийн удирдлагын шинжлэх академиг 45 оны хичнээр төгссөн баг. Хүний нөөцийн мэрэгчлэлээр 45 хоног гэдэг бол баггүй хугацаа шүү дээ. Миний хугацаанд бас сургуулаасаа юу юу олж авсан бэ? Ер нь бол айгүй
Маш олон зүйлийг суралцсан гэж болно л да. Би өөрөө болохоор шал хөндлөнгийн өөр мэрэгчлэлтэй үнэлдэ. Тэгээд хүний нөөцийн мэрэгчлэлтнэр сураад бол маш их зүйлийг олж авсан. Багшныхын заах арга барил бас ямар байсан бэ? Бос сургууль бас. Хүмүүстээ шанартаа илүү төлхөө одоо шахаж одоо айгуул тийм богино хугацаанд амархан хэрнээ маш ойлголттой яг ингээ хүндээ хүрсэн тийм арга барилаар бол сурч зааж өгдөг. Сургууль нь өргөжөөд ийм гоё шинэ байранд ирсэн байс. Тэгэл ямар байна? Тийм, айгүй гоё байна. Би өчтөр ирсэн л дээ сургууль дээрээ. Тэгээд хуучин 2015 онд чинь багшин дэд дээр идэгсэн шүү дээ. Тэгээд өчтөр ирэхэд бол бүх юм айгүй гоё тий. Өрөө мөрөө одоо бүх юм одоо бүх одоо талаас нь одоо бид нэрийг сургах ч юм уу тий. Бүх боломжийг одоо нээж өгсөн нөрөө бол маш их баяртайгаа. Зөвсөгч та бүхэндээ бас их оронтой биз. Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академийн хамт олонтойгоо бас өнөөдөр танилцуулж байгаа. Тэгээд маркетинг албан дарга ууган цагтаа уулзаад байна. Ингээд таны энэ өдрийн мэндийг хүргэе. За, сайн байна уу? Телевиз үзэж байгаа үзэгчид болон одоо та наамд олон энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бас Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академийн хамт олонтойгоо одоо маркетинг юм хэрхэн ажиллаж байна? Хэдэн хүнтэй таавд ажиллаж байна? За, Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академийг 2010 оноос хойш бид нар хөдөлмөрийн зах зээл дээр бол яг доктортой системтэй одоо сургалт, судалгаа, зөвлөлт үйлчилгээ явуулж байгаа хүний нөөцийн менежментийн мэрэгжлийн байгууллагад бол тооцогддог. За, яг хуу ер нь бол би бол 2012 онд энэ байгууллагад анх ажилд орсон. За, манайх бол намайг ажилд анх оржих үед бол сургалтын нэг өрөөтэй, за тэгээ багш нарын нэг өрөөтэй ингээд бол үйл ажиллагаа яадаг. Яг хуу өнөөдөр бол одоо нийтдээ бараг 7 жил шахуу хугацаа өнгөрлөө. За, энэ хугацаанд бол манайх бол нэлээд өргөжсөн. За, мэдээж хажуудаа бол охин компаниудтай бас өөр одоо дээд сургуулийн төрийн үйл ажиллагаа одоос ингээ ороо явж байна. За, Актем бол ер нь бол манайх сургалтын алба, маркетингийн алба гэсэн одоо бол яг юм хоёр юм албаас бол бүтдэг. За, маа сургалтын алба бол нэг 10-д оронтооны одоо багш ажилтнуудтай. За, маркетингийн алба бол бас нэг 5-6 одоо юм оронтооны юм ажилтнуудтай. За, бид нар бол яг хуу Монголд бол яг боловсролын одоо системд бол тодорхой хэмжээр бас юм шинжлэх аа тэрийгээ дагаад мэдээс сургалтаа дагаад манай бас маркетинг бас тий илүү ойлгомжтой, илүү сайн, илүү одоо бас яг хэрэгцээт одоо хүмүүстэй хүржих юм одоо байхыг бол бидрээс шаарддаг. За, яг одоогор бол манай маркетингийн алба бол ерөнхийдөө сургалтыг нөгөө брэнд болгож ер нь бол хөгжүүлж одоо эхэлсэн. Жишээлбэл одоо манай Уян Гэрдэн гээд менежер сууж байна. Ерөнхийдөө хүний нөөцийн менежментийг одоо хүний нөөцийн менежментийн сургалт, судалгаа, бүтээгдэхүүн үйлчилгээг бол одоо хариуцж хөгжүүлдэг энтлийн маркетинг гэдэг юм. Хүний нөөцийн менежментийн брэнд хариуцсан менежер Уян Гэрдэн гээд байж байна. За, танилцуулахад манай цогцлмаа гээд хөдөлмөрийн аюулгүй байдлыг ирүүл авах бай. За, одоо түнтэй холбоотой сургалт, судалгаа, зөвлөх үйлчилгээг одоо хариуцсан бас юм брэнд менежер. За, тэгээд ер нь бол маркетингийн сургалт хариуцсан, борлуулалтын сургалт хариуцсан гээд ингээд өөр бол бас хүмүүс бол ажиллаж байгаа. За, байгууллага танилцуулна гэсэн тийм ээ. За, яа хамт болно тийм ээ. Энэ өөрөө ямар вэ? За, энэ өөрөө бол манай одоо уулзалт хийдэг, одоо мэдээлэл авах га сургалтын талаар одоо тэгээд зөвлөгөө авах гэж ирж байгаа, бүртгүүлэх гэж байгаа хүмүүсд бол мэдээлэл зөвлөгөө өгдөг юм одоо уулзалтын өрөө байна. За, манай нэгтлэн ган болгор хич. Тийм. Ингээд манай энэ санхүүгийн үйл ажиллагаа гэв. За, тэгээ ийшээ гараад асуулт. Өнөөдөр хэд ямар ямар цагуудад хэд хэдэн анги ажиллаж байна? За, ер нь бол яг хуу манай дээр сарда 45 хоногийн одоо 7 анги бол эсэлт авдаг. За, гэхдээ зөвхөн хүний нөөцийн менежментийн одоо бүтээгдэхүүн сургалт дээр бол 7 удаа эсэлт авдаг. За, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуй эсэлт бол нийтдээ нэг 5 удаа эсэлт авдаг. За, жилдээ бол нэг 5-6 бол нэг жилийн мэрэгшүүлэх ангиудыг бол авдаг. За, хичээлийн цаг бол мэдээж хоорондоо уялдаа байдаг. За, өглөө 9 цагийн анги гэж байдгийг, өдөр 1 цагийн анги, орой 3:40 анги гэж байдаг. За, ажил хийдэг болон одоо өдрийн цагаар суралцах боломжгүй хүмүүст зориулсан одоо бям гаргийн ангиуд гэж бас хичээлж байгаа. Тий, за, энэ жилээр сая бид нар бас ичнэ ангийн хөтөлбөрийг бол одоо боловсруулаа. За, ичнэ ангийг бол зах зээлд бол нэвтрүүлсэн. Одоо нөгөө захиргаа хүний нөөцийн удирдлага гэдэг мэрэгжлэр бол бид нар орон нутгаас ичнэ ангийг бол татаж одоо мэрэгшүүлэх юм дипломын сургалт бол бас олгоо явж байна. За, яг одоогийн байдлаар бол эсдэ автсан оюутан залуучууд суралцж байна. Дараагийн эсдэ юу нэзээ вэ? За, манайх бол яг өнгөрсөн одоо 6 жилийн хугацаанд бол нэгч 7 хоног бол тасралтгүйгээр бол эсэлтүүд бол явж одоо ер нь бол үргэлжилсэн. За, одоо бол дараагийн эсэлт ялгаагүй хүний нөөцийн менежерээр да ажлын байранд бэлтгэрчмжүүлсэн 45 хоногийн сургалт гэж байдгийн захирлын туслах хүний нөөцийн менежер хослуулж бэлтгэдэг сертификат олгодог ийм сургалтаага ер нь бол дэд боловсралтай хүмүүс хамрагдана. Аль нэг чиглэлээр бакалаврын одоо зэрэг хангалтсан хүмүүс хамрагдана. За, энэ нь бол 200 манайх одоо 88 удаагийн эсэлт бол одоо эхлэлт өдрийн нэгдүгээр өдөр орж ирэх гэж байна. За, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн
ажилтан бэлтгэх бас сургалт гэж байдаг. Манайх бол ер нь хөдөлмөрийн яам болон одоо хөдөлмөрийн яамны харьяа, хөдөлмөр эрхлэл судалгаа мэдээлэл үндэсний төв тийм ээ, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн гурван талд хороо гэдэг ийм одоо мэрэгжлийн тийм одоо байгууллагуудын зөвшөөрөл олгосны үндсэн дээр бол манай одоо сургалт бүх юмнууд бол явж байгаа. Тэгэхээр олгож байгаа бичиг баримтууд болон сургалтын хөтөлбөр, хичээл зааж байгаа багш нар энтер бол ер нь бол одоо чадварлаг яг мэрэгжлийн түвшинд бэлтгэгдсэн хөдөлмөрийн зах зээл дээр яг эрэлт хэрэгцээтэй байгаа тэр одоо эрэлт хэрэгцээг хангахд бол бид нар бол зориулж ер нь бол сургалт бүх одоо үйл ажиллагаанууд бол явж байгаа. За мөн дээрэс нь бол захиргаа хүний нөөцийн удирдлага гэдэг нэг жилийн мэрэгшүүлэх сургалт байдгийн диплом алдаг бүтэн жилийн. За энд бол яадаг вэ гэхээр ер нь бол дээд боловсрол эзэмшиж амжаагүй сургууль соёлд сурж байгаа сургуулаасаа завсартсан тийм ээ. За гадаад дотоод олон жил амьдарсан. За ийм хүмүүс бол ерөөхдөө одоо дээд боловсрол эзэмшиж амжаагүй хүмүүсийг бол бид нар одоо энэ мэрэгшүүлэх нэг жилийн сургалтанд бол хамруулад хөдөлмөрийн зах зээл дээр бас нийлүүлж байгаа. За энэ нь бол мэрэгшлийн диплом бол алгадаг ийм сургалт байгаа. Энэ бол хамгийн сүүлийн эзэлтэд авж байгаа. За тэгэхэд ер нь бол яг хаа дэд сургуулиуд одоо оюутны дэдлэг 70 мянга гээд өнөөдөр өгдөг. Одоо бараг өхөнч бараг болиулаад багш байна. Яг хаа манайх бол энэ жилээс суралцагчтай одоо дэмжих зорилгоор одоо тэдний одоо автобус унааны одоо тийм ээ одоо хөнгөлт одоо энэ зэргийг бас шийдэж өгж байгаа. Дээрэс нь бол сар болгоо одоо дүнгээрээ, ирцээрээ, итвэхээрээ тийм ээ одоо бусад одоо хүчин зүйлүүдээр одоо бустайгаа хошуучилж манлайлж явж байгаа ийм суралцагчдад бол бид нар сар болгоо одоо 50 мянган төгрөгийн тэтгэлэг бас олгож байгаа. За мөн дээрэс нь бол манайх сая хажуудаа HR fitness гэдэг одоо фитнесийн үйл ажиллагаа бол явах гэж байна. Фитнес нэгдэж байгаа. Тэрэнд бол бас нөгөө оюун санаа бие бэлдрээ одоо тэгээ өвд төш хүмүүжлтэй ийм хүмүүсийг бэлдэж гаргахын тулд бас тодорхой хэмжээгээр бэлдаржуулах тийм одоо хичээлүүд хөтөлбөрүүд энэ төр бол бас бүрэн одоо магтдсан байгаа төлбөртөө. Манай хамт олон бас төгссөн сурагч нартаа бас ажлын байрын зуулчдаг. Тус тийм ээ. Одоо ихэр та бүхэнд ямар ямар байгууллагад яг хамтарч ажиллаж байна? Ямар ямар байгууллагад сандууд их ирж байна? За, ер нь бол яг хаа сургалт гэдэг бол мэдээж хамтын үйл ажиллагаа. Манай сургалт сайн байлаа гэж сурж байгаа суралцагч маань өөрөө сайн байж чадахгүй бол тэр бол тийм айхтар одоо сайн үр дүн гарна гэж бол бид нар бол итгэж найдаж хүлээж байна. А ер нь бол яг хаа энд бол бид нар хүмүүсийг одоо жишээлбэл манайх ингээ шигшигдсэн сайн хүмүүсийг аваад бид нар сургадаг. Энд бол янз бүрийн төвшний, янз бүрийн мэдлэгтэй, янз бүрийн ажил төрөл хийжсэн нийгмийн одоо байдал нь ч гэсэн янз бүр тийм ээ. За, ийм хүмүүс бол орж ирээд бүх хүмүүс нэг гараанаас бол эхэлдэг. А гэхдээ бид нар бол сургалтыг сайн сураад нөгөө хэдүүл нь одоо муу сурна гэдэг байдлаар бол манайх сургалтыг бол хийдэггүй явуулдаггүй. Тэгэхээр энд бол хүн болгоо өөрөө өөрсдөөс гарах нөөц болцоог тултлан ашиглаад ингээд гараад төгсөх боломжтой. Нэгдүгээр та хоёрдугаар бидний бас нэг авч хэрэгжүүлдэг арга хэмжээ юу гэхээр энэ мэрэгжил, энэ ажилд хэрвээ та хаби ажлыг сонгож байгаа бол хаби мэрэгжлийг сонгож байгаа эсвэл та хүний нөөцийг сонгож байгаа бол энэ мэрэгжилд өөрөө дуртай, энийг чин сэтгэлээсээ одоо хийхийг хүсдэг, чин сэтгэлээсээ энийг ойлгодог. Ингээд бид нар дараагийн сургалт гэдэг үйл ажиллагаа яадаг. Тэгэхээр бид нар бол яг энэ мэрэгжилд нь энэ салбарт нь дуртай болгох арга хэмжээнуудыг бол маш их авч хэрэгжүүлдэг. За, үүний дараагаар бол мэдээж өөрөө энэ чин практик сургалт учраас ажлын байр дээр онлайн мэдлэгийг шууд хэрэглүүлээд ингээд явуулчихж байгаа. За, мөн дээрэс нь одоо ажил дарга стратеги бид нар давхар бол хүмүүсээ сургадаг. За, байгууллагуудад бол нэг бүрчил ажлын ярилцлагад бэлдээд ингээд явуулдаг. Ерөөдөө хөдөлмөр зуучлал хариуцсан. Ер нь бол манай дээр тустай хүмүүс бас ингээд ажиллаж байгаа. За, байгууллагуудын хувьд бол хамтарч ажиллах байгууллагуудын хувьд бол 200 гаруй байгууллагууд байгаа. За, тэгээд эндээс бол мэдээж бид нар өөрсдөө бас судалгаа хийм хаана хаана ямар ажлын байр зарласан байна уу? Энд манай ямар ямар төгсөгчд энэ дээр илүү тохиромжтой, жилийн ангийн төгсөгч тохиромжтой юу? 45 оны ангийн төгсөгч тохиромжтой юу? За, тэгээд мэдээж байгууллагуудаас тийм хүн аав, ийм хүн аав, хятад хэлтэй хүний нөөц аав тийм ээ. За, хэвлэлийн газар ажиллаж байгаа хүний нөөц аав гэдэг нь цахиалгууд бол муу ер нь бол ингээд эрэлт нийлүүлэлт одоо хүний нөөц ажлын байрны цахиаллага одоо тийм ээ гаднаас ч орж ирнэ. Бид нар өөрсдөө ч тэн дээр бол ажиллаж байгаа бүхэн бас баг байгаа. Тийм учраас хүн болгоны ажлын ярсгал бидээ бид нар одоо ажил зуучлах юм бүрэн боломжтой байдаг. Энэ үйл ажиллагаа тэртээд үгүй манай байгууллагын үйл ажиллагаа бол хамгийн анх бол хөдөлмөр зуучлалаар эхэлж ирсэн. Сүүл рүүгээ ер нь бол сургалт руу орсон. Хамгийн анх бол яг хөдөлмөр зуучлалаар эхэлж ирсэн. За, ингээд Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академи хамт олон бас сургуулийн хэд иргэд фитнес клубыг байгуулж байгаа юм байна. Тэгээд тэр болгон бас олон сургуульд ийм хажуудаа физик клубт сургууль байхгүй багч учраас тий. За, ер нь бол яг одоо энэ HR Fitness Club гэдэг одоо энэ шинэ байгууллагыг бол манай хамт одоо үлгэдэж авах гэж байна. 11 сарын 26-нд бол одоо яг нээлт нь албаас сурал болох юм. Тэгэд ер нь бол би даасан юм байгууллага. Тэгэд одоо академи хамт олон бас бүхэл одоо тийм ээ цаг хугацаа одоо өрсөлдөд байгаа нөөц бололцоогоор одоо давхар бас энэ байгууллагаа босгох гээд энэ байгууллагын үйл ажиллагаанд ингээд бас оролцоод одоо бол цэвэр нүд өгчлөлтийн ажлууд бол явагдаж байна. Давуу гэх юм бол одоо танаас сургуулаар сурсаж байгаа оюутан залуучууд бүгд одоо хичээлдээ явж ирээд хичээлээ тарсныхаа дараа доод давхртаа ороод физтэй явах юм бүрэн боломжтой. Дэрэс хөнгөл хийдэл нэгж байгаа шүү, тийм ээ.
Тийм, ер нь бол ягхоо манай суралцагчид, манай төгсөгчд академийн одоо тий сургалтын хөтөлбөр дамжсан хамрагдсан одоо бүх хүмүүс ялгаагүй фитнес юмс одоо тий фитнес клабраас үйлчлүүлэх юм боломжтой болж байгаа. Тийм, хөнгөлтэй нөхцлөөр. За ингээд өнөөдөр бас байгууллага хамт олон танилцуулсан танай байгууллагын хамт олон маш их баярлалаа. Тэгээд маркетингийн болон за тэгээд Монголын хүний нөөц удирдлагын шинжтэй академи бүх хамт олондоо бас ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэнд бас ажлын өндөр амжилт хүсье. Их оронд үзье. Амралтын хөтлөрийн хамт олон бас Монголын хүний нөөц удирдлагын шинжтэй академийн хамт олныг өнөөдөр танилцууллаа. Тэгээд ямар ч байсан танай байгууллагын хамт олон үнэхээр ажил үйлсэнд өдөр сайхан байгаа юм байна. За ингээд манай одоо нэг өдрийн үйл ажиллагаатай танилцсан их оронтой үзэх хамт олон баярлалаа. Одоо мөн манайхыг одоо манайхаар сурах гад төлөвлөж байгаа мөн одоо хаагуур сурахаа мэдгүй явж байгаа хүмүүс ахын бодвол одоо энэ өргөөний кино театрын ард байрлах Doco Business Center-ийн 8 давхарт 801 тодд хурж ирээд суралцах боломжтой. А мөн дээрэс нь манайх нэг өдрийн амтлагаа сургалт гэж явуулдаг ба тэр нь бол ерөнхийдөө нэг өдрийн сургалтанд та үн төлбөргүй хамрагдаж үзээд дараа нь шийдвэрээ гаргаж болно гэсэн. Та бүхнийг манайхаар суралцаж одоо мэдлэгэн дэвшүүлж өөргөө хөгжүүлээрэ гэж үрж байна. За баярлалаа. За баяртай амжилт хүсье. За үзэгч та бүхэндээ их оронтой биз. Монголын хүнээс өдөрлөг шинжлэх академи хамт олныг танилцуулаа ингээд дараагийн танилцуулах байгууллага магадгүй таны байгууллага шүүж болох юм а. Төрөлхийн амралтын хөтөлбөр үргэлжилж байна.